Амралтын өдрөө ая тухтай сайхан өнгөрүүлж байна. Үзэгч та бүхэндээ 7 хоног бүрийн нэм гарагийн энэ цаг мөчид хүрдэг анализ хөтөлбөр эхэлж байна. Хөтөлбөртэй хамтаагаарай. Энэ 7 хоногт яригдаад өнгөрсөн нэгэн анхаарал татсан сэдэв бол яах аргагүй Монгол улсын гадаад өртөө холбоотой асуудал байлаа. Улсын төсвийн дэргэд заавал гадаад өрийг тусад нь байлгах уугүй юу эсвэл өр төлбөр өглөг хэлбэрээр байх уу гэд маш олон асуудлуудыг бид нар өнгөрсөн хугацаанд ярьж ирж байсан. Гадаад зээлийн асуудлыг ч гэсэн тусад нь хуулиар явуулъя гэдэг ийм санаачлага нэг бус удаа гарч байсан. Энэ удаа ч гэсэн улсын хурлын нэр бүхий гишүүдээс энэхүү санаачлага гарлаа. Энэний цаана улсын их хурлын гишүүдийг урдаа байраад засгийн газар ажиллаж байна уу да гэсэн ийм харлага ч гэсэн улс төрийн хүрээнийхний донд өрнөд эхэлсэн юм а. Учир нь юу вэ гэхээр Монгол улс гадаад өрнийхөө асуудлыг бол нэгдсэн төсөвдөө байлгах ёстой. Монгол улс бол нэгдмэл улс учраас нэг төсөвтэй нэг төсвийнхээ хажуугаар ингээд илүү дотоод төсөв гаргаж болохгүй гэсэн ийм шүүмжлэл бол өнгөрсөн хугацаанд гарч байсан. За тухайлбал 2012-оос 16 оны үед ардчилсан нам ирэх барьж явах үедээ бол бас энэ өрийн тогтолцоог бол илүү замбраагүй болгосон. Тийм учраас энийг зэгслэх хэрэгтэй гэд хууль эрх зүйн орчнуудыг бас өөрчилж байсан ийм тохиолдлууд байдаг. Юу вэ гэхээр зээлийг тусад нь гаргаж ирээд эндээсээ болоод Монгол улсын өр төлбөр их өндөр нэмэгдсэн. За замбраагүй болсон Чингис бонд бус бондуудыг гаргасан бондуудынхаа зарцуултыг бол замбраагүй болгосон гэд ийм асуудлууд хөндөгдөж байсан юм. Гэтэл өнөөдөр гадаадын зээл хэлбэрийг бол зээлэг гэдэг нэр ашиглаад ингээд засгаж байна, асуудлыг үүсгэх гэж байна гэдэг ийм шүүмжлэл бол яах аргагүй гарлаа. Тэгээд 40 орчим гишүүд бол энэхүү юун дээр бол санаачлага дээр гар үсэг зурсан байж болзошгүй байна гэсэн ийм зүйлүүдийг яриад ингээд ямар ч байсан асуудал бол өрнөд эхэллээ. Улсын хурлын гишүүдийн зүгээс ч гэсэн гадаадын зээлэг, гадаадын зээл төлбөр энэ бүх асуудлууд дээр үг хэллэлийн өөрчлөлтийг оруулах ёстой гэсэн ийм зүйл ярьж байгаа. Энийний цаана бол юу харагдаж байна гэхээр нөгөө улсын нэгдсэн төсвөрөөгөө төсвийн тодтгол биш хэлбэрээр ийм гард үргэж байна гэсэн ийм болгоомжил шүүмжилж гэсэн яах аргагүй гарч байгаа. Тэгээд тэр дундаа сангийн яам идэвдэхгүйгээр далимдуулж улсын хурлын гишүүдээр гар үсэг зурууж хуулийн төсөл рүү бол шургуулах гэж байна. Энэ дээр ингээд 40 орчим гишүүдийг бол бамбаа болгож байна гэсэн ийм шүүмжлэг улсын хурлын гишүүн Тэмүүлэн нарын гишүүд бол хэлж энэ 7 хоногт бол шүүмжлэг нэлээд хурцаар тавилаа. Тэгээ нөгөө талаас нь хараад үзэх юм бол энэ төсвийн тодтголыг бол хийхгүйгээр гадаад төлбөрийг ингэж зохицуулаад зээлэг хэлбэрээр үг хэллийг өөрчилж яваад нөгөө төсвийнхөө цоорхоог нөхөх гэж байна. Инээсээ болоод Монгол улсын төсвийн алдагдал чинь бол өндөр байх ч гэсэн яг хуулийн дээрээ өөрөөр харагдах ийм зохицуулт явах гэж байна гэсэн ийм шүүмжил яах аргагүй гарч байгаа юм. Тэгээд Монгол улсын гадаад өр бол багдаагүй. Өнгөрсөн хугацаанд бол Монгол улс бол гадаад өрийг бол маш ихээр төлсөн, бас авсныгаа зөв зарцуулж чадаагүй гэд ийм шүүмжлүүдийг явуулах юм бол нэлээд их урт яриа өрнөх хөрвөх ийм талтай. За тухайлбал бид 2020-оос 24 оны хооронд бол гадаад өр төлбөрүүдэд барагдуулахын тулд хойд хормооноос дастаж яваад урд хормоогоо нөхөж байсан ийм зүйлүүд байсан. За нөгөө талаас 2012-оос 16 оны хооронд тавьсан өрийг 16-аас 20 оны эдийн засгийн хүндхэн нөхцөл байдлууд бол бидэнд тодорхой гэрчлээд өгсөн. Монгол улсын эдийн засаг бол 10-аас 12 оны хооронд их сайхан сэргсэн. Тэрний дараагаар баахан өр төлбөрөө тавиад нөгөө сэргсэн эдийн засаг нь буцаад унахад бол маш хүнд байдалд орж ирснийг та бүхэн санаж байгаа. 2020-оос 24 оны хооронд 20-оос 22 оны хооронд бол ковид гэдэг бас нэлээд хүнд байлаа. 22-оос 24 оны хооронд бол бас эдийн засаг нэлээд сэргсэн, уул уурхайн бүтээгдэхүүнүүдийн үн өссөн, Монгол улсад орж ирэх валютын нөөц нэмэгдсэн гэд. Ингээд таатай нөхцлүүд байсан. 2025 оны эхний сараас эхлээд эдийн засаг нэлээд хүндрээд эхэлжлээ. Олон улсын нөхцөл байдлууд бас адармаатай болоод эхэлсэн энэ үедэр бид нар эргээд нөгөө эдийн засгийн хүндрэл рүү орох ийм эрсдлийг туулаад явж байна. Ягаад тэгэхээр олсон орлогоо тэр чигээр нь зарцуулчихсан, гарынхаа салаагаар урсгачихсан. Хадгалал нь хуримтлуулна, дараа нь зарцуулна, эрсдэл үүсвэл энийг ингэж зарцуулна гэсэн ийм бодлого байхгүйгаас болоод өнөөдөр нөхцөл байдал хүндхэн байдал руу орж байгаа. Ийм үед таарж байна. Энэ үе дээр нөгөө зээлийнхээ асуудлыг дахиад зээлэг гэнүү үг хэлийг өөрчлөөд өөрчилсөн хэрээрээ бас асуудал үүсгэх ийм юм руу орчлоод байгаа гэдэг ийм шүүмжил гараад байгаамаа. Үндсэндээ 2025 оны төсөвт бол 3 дахь удаагаар хүрч байна. 3 дахь удаагаа тодтгол хийх ёстой суурь зарчмын асуудлыг бол хуулийн хулгаагаар хийж байгаа энэ асуудал байна. Тэгэхээр та нарын асуудлын зөв асуудлаар нь өнцгөр нь ханд зарчмынхын дагуу асуудлыг хий, тодтголыг нь оруулж ир. 1000 метр дээр хуулийнхын нэр томьёог нь өөрчилсөн зээлээ эргүүлээд төлнө. Яг сангийн яамныхны тэнэглэлээр бол Монгол улсын өртөө айл болгон өр зээлээ өрхийнхөө данснаас хасаад өр зээлгүй юм шиг нүдэ ханаад ингээ хэсэг явах юм байна л та.
Тэгээ улс орноороо айл өрхөөр ингээд дампууралд орох юм байна. Ийм одоо юу гэдгийг ийм зүйлийг бол үндсэндээ би хийж болохгүй. Тэгэхээр бол би сангийн хэлж байгаа зүйл бол ийм тэнэглэлээр улсын төсөвд эдийн засгт бол хандхаан болоо. Та бид мартаагүй байх ёстой. Өрийг өрийн өглөг, зээлийг өглөг гэд ингээд хэлээд нэрлээд явчих гэсэн ийм санаачлаг 10 жилийн өмнө гарч ирсэн. Улсын хурлын төвшин дээр гараад бас нэлээд маргаан болоод өрл бол өр шүвдэ гэдэг ийм шөмжил гарч ирсэн. Өглөг штэ гэд ярьж ирсэн. Тэнгэр газартай хацдаг юм шиг тийм зүйлүүдийг яриад ингээд явж исэн зүйл байгаа. Авсан зээлийг зээл биш, өглөг юм аа. Энэ бол өглөг юм. Бид одоо баг буйны өглөг өгч гинэ гэсэн ийм утгаар яриад явж исэн ийм зүйл байна. Одоо өнөөдөр зээлээ зээллэг гэж хэлэхээ явж байна. Юу гэсэн үг вэ? Энэ бүхнээс ингээд харах юм бол энэ засгийн газар яг яагаад энэ асуудлыг оруулж ирээд байна? Улсын төсөв дээр өр төлбөрийнхөө асуудлыг нэгдсэн хэлбэрээр явж байгаа энэ тогтолцоогоо яагаад дахиад өөрчлөх гээд байна гэсэн ийм анхааруулга гарч ирж байгаа юм. Зарим талаас нь аваад үзэх юм бол Монгол улс нэгдсэн төсөвтэй төсөв дээр зангидагдсан өр төлбөрөө төлдөг системтэй. 2025 онд бол янз бүрийн ийм гадаад зээлийн төлбөр бол байхгүй. 2026 онд бол зээл төлөх ийм зохицуулт байгаа. Гэтэл энийг үл тоогоод дахиад 25 оныхоо төсвийн цоорхойг нөхөхийн тулд зээллэг гадаад зээлийн энэ хуулийн дээр өөрчлөлт оруулаад асуудлыг бултуулах гэж байна гэсэн ийм болгоомжил яхаарахгүй гарч байгаа юм. Учир юу вэ гэхээр Монгол улсын 2025 оны улсын төсөв бол алдагдaltaй гарах нь тодорхой болоод байна. Уг нь алдагдaltaгүй төсөв баталсан. Гэхдээ олох орлого нь өөрөө асуудал дагуулж байгаа. Өнөөдрийн байдлаар 800 орчим тэрбум төгрөгийн алдагдaltaйгаа төсөв явж байгаа. Ийм нөхцөлд бол оны эцэгэхэд бол 3 их 80 төгрөг рүү энэ төсвийн алдагдал чинь хүрчих юм биш үсттэй гэсэн ийм болгоомжил зарим эдийн засагчид гаргаад байна. Тийм нөхцөлд нөгөө энэ 3 их 80-ийн алдагдлыг гадаад зээллэг юм уу, зээл юм уу, нөгөө өглөг юм уу тэрүүгээр нөхөөд нөхснийхөө дараагаар улсын төсвөөсөө тусад нь авч үзээд ингээд явах гээд байна даа гэсэн ийм хардлага яхаарахгүй гарч байна. Тэгээ Монгол улс зээл авах дуртай. Зээл авах дуртай. Авсан зээлээ зарцуулалтаа хараа эргээ харахаар үр дүн нь бол том чамлалттай харагддаг. Зүгээр ганцхан жишээ аваад үзье л да хэдүүлээ. 2010-11 оноос эхлээд бид нар Бүгд найрамдах Хятад ард улсын төв банктай юаны swap хэлцээрийг хийсэн. 5-6 тэрбум юаны ийм хэлцээрийг хийж илаа. Тухайлбал 2011 онд гэрээг байгуулсан байдаг. Энэ цаг мөчөөс өнөөдрийн хүртэл зээлийн хэмжээ нэмэгдэж хугацаа нь сонгогдож явсаар байгаа. Энэ цаг мөчөөс 2011 оноос хойш 2025 он гэдэг ингээд тооцох юм бол бид нар 14 жилийн хугацаанд энэ зээлийг төлөхгүйгээр хүүгийн төлөөд үндсэн зээлээ сунгаад яваад байна л гэсэн үг. Тухайлбал swap хэлцээ ерөнхий гэрээний дүнг 2012-14 онуудад тус бүр 5 тэрбум ёоноор нэмэгдвэл 15 тэрбум ёонд хүргэсэн. Нэгэсэндээ бид бүгд найрамдах Хятад ард улсаас 15 тэрбум ёоныг аваад зээлээд ингээд хэрэглэх нөхцөлийг бүрдүүлсэн гэсэн үг. За 2014, 17, 20, 23 онуудад тус бүр 3 жилээр энэхүү гэрээг сунгаж байсан. 2023 онд сунгасан гэрээ 2026 онд буюу эх онд дуусна. Эх онд дуусна. За 26 онд буюу дараа жил swap хэлцээрийн хугацаа дуусах учраас бид нар өнөөх нөгөө зөөлөө бүтэн төлж чадахгүй. Дахиад сунгана. Дахиад сунгана. Ийм л дүр зураг руу явж байгаа. Сунгах магадлал яагаад гэвэл маш өндөр. Өнөөдөр өр төлбөр нь бол өндөр учраас энийг хэлж байгаа. За тухайлбал Хятадын ардын банктай байгуулсан swap хэлцлийн өр төлбөрөөс 2023 онд 1.5 тэрбум, 2024 онд 4.5 тэрбум ёоны эргэн төлөлтийг Монгол улс хийсэн байдаг. За тэгээ Монгол банкнаас гаргасан мэдээлэлээс ингээ харах юм бол 2024 оны хувьд Хятадын ардын банктай байгуулсан swap хэлцлийн 4.5 тэрбум ёоныг эргэн төлөлтийг гүйцэтгэх боломж бүрдсэн. Улмаар Төв банкны гадаад өр өмнөх оны мөн үеэс 813 сая $, буурсан 42%-аар буурч, тус swap хэлцлийн ашиглалтын үлдэгдэл 6 тэрбум ёон болж буурсан гэдэг ийм зүйлийг ярьж байгаа. 2024 онд бол 6 тэрбум ёоны өртөө үлдэж байсан гэсэн үг. За гэхдээ энэс хойш одоо хэдэн тэрбум ёоныг swap хэлцлийнхээ хүрээнд дахиад авцсан.
Эргээд хүүн одоо хэд болоод өссөн гэдэг ийм наривчилсан мэдээлэл алга байна. Ямар ч байсан бид нар бол нэг 15 тэрбум юаны хилэлцээр байгуулж исэн. Энийг 3 жилээр өнгөрсөн удаад 4 удаа сунгачсан. 2026 онд энэ swap хилэлцээрийн хугацаа дуусна. Дуусгаар 6 тэрбум юанаа шууд бэлнээр гаргаад өгч чадахгүй байх магадлал маш өндөр байгаа. Яагаад гэвэл гадаад валютын нөөц энэ онд бол багасна уу гэхээс нэмэгдэхгүй байх магадлал өндөр байна. Учир нь юу гэхээр гадаад зах зээл дээр борлуулдаг Монгол улсын түүхий эд буюу уул уурхайн бүтээгдэхүүний үн докторгүй байна. Тэр дундаа нүүрсний үн докторгүй байна. Өнөөдөр зэсийн үн бол доктортой, алтны үн бол доктортой өсөх магадлалтай байгаа ч гэсэн нөгөө гол төсвийн орлогыг бүрдүүлэх гадаад валютын нөөцийн тодорхой дийлэнх хэсгийг нь бүрдүүлдэг нүүрсний үн бол докторгүй доошо буурсан өнөөдрийн байдлаар 40 гаруй хувийн алдагдaltaй 105 ам доллараар бид нар төсөвтөө орлого олно гэж тусгацсан байхад 80 ам доллараар нүүрсээ зараа зогсож байгаа. Ийм нөхцөл байдалтай байна. Ийм учраас swap хилцэл буюу юаны хилцээр маань үргэлжлэх магадлал дахиад сунгагдах магадлал өндөртэй. Ингээд 6 тэрбум нь 10 тэрбум юан болоод өсөх ийм эрсдэл байна гэдэг ийм зүйл рүү явж байгаа. За нөгөө талаас нь Монгол улсын гадаад үр төлбөр ер нь хэд байгаа юм бэ гэж. Монгол улсын гадаад үр төлбөр 37.1 их 1 тэрбум ам долларт хүрсэн байна. Монгол улсын гадаад үр төлбөр 37.1 тэрбум ам долларт хүрчихсэн. Энэ нь өмнөх буюу 2023 онтойгоо харьцуулах юм бол 7%-аар өссөн буюу 2.5 сая ам доллараар бол өссөн ийм дүр зургууд байж байгаа. Тэрбум ам доллараар өссөн 2.5 тэрбум ам доллараар өссөн. Тэгэхээр засгийн газрын өөрийг дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх хувийг аваад үзэх юм бол Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүнд 2025 оны байдлаар 55% гадаад үр төлбөр маань хүрчихсэн байна. 2025 онд гадаад үр төлбөр маань 55%, дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 55% хүрсэн. Уг нь бол та бүхэн санаж ивэл Монгол улс гадаад үр төлбөрийнхөө эзлэх хувийг дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ нэг 35% барина, 35-аас 38% руу илүү гарахгүй гэдэг ийм бодлоготой явж ирсэн. Гэтэл сүүлийн хэд жилүүдэд ерөөсөө энэ бодлого ингээ алдагдаад гадаад үр төлбөр маань дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 55% руу хүрээд эрсдлийг улам нэмэгдүүлээд явж байна гэж. 2026 оны төсөөллөөр бол 50% хүргэнэ гэсэн ийм төсөөлттэй байгаа. Энэ бүхнээс харах юм бол бид нар гаднаа нэг л гяланцаг, дотроо нөгөө паланцаг гэдэг л үлгэр явуулдаг. Гаднаа бид л нэг л их гой сайхан мөнгөтэй, төгрөгтэй, боломжтой байгаа юм шиг мөртлөө. Дотор гизээ гаргаад үзэх юм бол өр төлбөртэй баригдсан өтөндөө идчихсэн байж байгаа. Ийм байхад дахиад энэ зээлийн асуудлыг заавал улсын төсвийнхөө нэгдсэн бодлогоосоо гаргаж ирж тавиад энийг асуудалтай болгох гээд байгаа нь ямар зорилготой юм бэ гэсэн ийм анхаарал татсан сэдв зөвхөгдөж байгаа. Тийм ч учраас анализ хөтөлбөр та бүхэндээ энэ гадаад үр төлбөртэй асуудал дээр нэлээд нухацтай хандаарай. Улсын их хурлын гишүүд энэ дээр нэлээд нухацтай анхаарлаа хандуулаарай гэдэг үднээс энэ мэдээллийг багцлан хүргэлээ. За улсын их хурл дээр энэ 7 хоногт нэгэн томилгоо боллоо. Энэ томилгоо бол ерөнхий аудиторыг томилсон томилгоо. Тэгээ энэ томилгоотой холбоотойгоор бас улсын их хурл дээр нэлээд олон асуудлууд өрнөлөө, за дуршлагтай улс төрчдийн зүгээс бас нэлээд юм ярьлаа. За нөгөө талаас томилогдсон ерөнхий аудитор Магнас Өрөнгийн тухай ам уралдуулсан магтаал их явлаа. Бялууртал явлаа. Тэгээ Магнас Өрөн гэж өөрөө яг хин юм бэ? Энэ хүн ерөнхий аудитор болох хэмжээний хүн муу юм уугүй юу гэдгийг эргээд та бүхэнд инслээсэ гэсэн үгнээс би бас өнөөдөр тайм хөтөлбөрөөр энэ тухай ерөнхий мэдээллийг та бүхэндээ хүргэе гэж утсан юм аа. За Монгол улсын ерөнхий аудитороор бол албан тушаалд бол Магнас Өрөнг улсын их хурлын дарга амар байсгалан санал болгосон байгаа. За нээлттэй зарын дагуу бол энэхүү албан тушаал дээр бол нэг 4 хүн өрсөлдсөн гэсэн ийм товч мэдээллийг бол улсын их хурлын тамгын газраас өгсөн. За Монгол улсын их хурлын дарга Магнас Өрөнг их хурлын дарга амар байсгалан Магнас Өрөнг дэвшүүлсэн. За үүнээс гадна нээлттэй зараар бол 3 хүн өрсөлдсөн. Ингээд төрийн байгуулалтын байнгын хороо бол эдгээр 4 хүн дээр бол нууц санал хураалтыг явуулсан, нууцаар бас асуулт хариултуудыг явуулсан. Ингээ Магнас Өрөнг бол ерөнхий аудиторт төвшүүлэх нь зөвөө гэсэн ийм шийдвэрийг гаргасан гэдэг ийм тайлбарыг явуулж байгаа. Тэгээ нэр дэвшигч Магнас Өрөнгийн хувьд бол ер нь 2000 оноос хойш бол төрийн албанд бол нэлээд тасралтгүй ажиллаж байгаа ийм л ирэх юм л дээ. За төрийн албаны мэрэж зарчмаар дээшээ явсан гэдэг ийм зүйлийг нэр бүхий улсын их хурлын гишүүд, улсын их хурлын чуулганы танхимд хэлж илээ. Намтар түүхийг харах юм бол тийм байх боломжтой. Гэхдээ наашаа цаашаа улс сувг, улс одоо уул ус
удам угсаа нөгөө жалга довыг харах юм бол мэдээж хэрэг бас тодорхой улс төрчдийн нөлөөгөөр дээшээ дошоо өссөн ийм дүр зургууд бол ажиглагдж байгаа. За тэгээ нэр дэвшигчийн сонсголын тайланг улсын хурл бол захим хэлбэрээр болоод бусад хэлбэрээр явуулсан гэдэг ийм зүйлийг ярьж байгаа. Гэхдээ бид нар нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Дуршлагтай хүн гэж хэнийг хэлэх вэ? Олон жил төрийн байгууллагад ажиллаад олон удаа дарга хийгээд дарга хийсэн ч гэсэн дандаа асуудал тарьж исэн хүнийг дуршлагтай гэх үү? Аль эсвэл дөнгөж орж ирээд шууд дарга болоод тэндээсээ маш шинэлэг санаануудыг гаргаад ингээд түүнээсээ дэвшиж байгаа хүнийг дуршлагтай гэх үү гэдэг бол ойлголт одоо өөр болсон. Хуучин цагт бол ёстой доороос нь эхлээд дээшээ явсаар угаад дээд албан тушаалд гараад ирж байгаа хүнийг бол дуршлагтай гэж үздэг байсан баг. Одоо гэхдээ хариуцлагагүй төрийн албанаас шимэгчилж амьдардаг. Очсон албан тушаал дээр онц гойд өөрчлөлт хийдгүй. Чимээгүй хүн шиг байж байгаа цалингаа аваад тэгээд тэндээ нэг дарга сэтэр зүгээд нэг л их хаан зантай ийм хүмүүс бол оширцсон. Энэ хүмүүсийг бол дуршлагтай гэж хэлж болохгүй. Тэгэхээр харах өнцгөө өөрчлөе. Улсын хурлын гишүүдэн ч гэсэн харах өнцгөө өөрчлөх хэрэгтэй байна гэсэн ийм анхааруулгыг хэлсэн. За нөгөө талаас ерөнхий аудитор нэр дэвшсэн Магнас хөрөнгийн хувьд бол миний хувьд эрх зүйч мэрэгжилтэй эдийн засгийн мэрэгжлгүй ч гэсэн энэ аудиторын ажлыг бол хийх хэмжээний дуршлагтай гэдэг ийм зүйлийг өөрөөгөө тодорхойлж байлаа. За тэгээд энэ аудитын байгууллага бол улсын хурлын харьяа байгууллага. За тэр утгаараач тэр улсын хурлын нүд чихэн болох ёстой. Улсын хурлын хяналт шалгалтын тэр чиг үүрэгт хамгийн их дэмжлэг тусалцаа үзүүлэх тэр алдаа дутагдлыг илрүүлж явах ёстой. За тэгээд өнгөрсөн хугацаанд бол бид улсын хурлаас томилогдож байгаа хэд хэдэн хүмүүсийг бол бас нэр дэвшигч нарыг томилж явууллаа. Тэгээд өмнөх нэр дэвшигч нарын тухайч тэр одоо орж ирж байгаа нэр дэвшигчийн тухайч тэр улсад хэдэн жил ажилласан байна, энэ байгууллагатаа хэдэн жил ажилласан байна. Энэ бол маш сайн үзүүлэлт туршлагат сайтай хүн байна гэж одоо энэ танхимд орж ирцгээгээд гишүүд нь магтаад ах юм. Гэтэл өнгөрсөн одоо энэ 30 жилд бий болсон алдаа завхарлыг хэн бий болгосон юм бэ? Ер нь одоо энэ төрийн албанд олон жил ажилласан, аль нэг байгууллагт олон жил ажилласан гэдэг чинь сайн үзүүлэлт гэхээсээ илүү бараг сөрөг үзүүлэлт болчиход байна шүү дээ. Энэ одоо бидний одоо шинэ 30 жил энэ шинэ одоо 126 гишүүнтэй парламентын бий болгох гээд байгаа өөрчлөлт бол энэ өмнөх 30 жилийн алдаа завхарлыг бас засах гээд байгаа гэж ойлгож байгаа. Гэтэл тэр бүх зүйл дээр одоо хэд гурван яам дамжаа төрийн нарийн бичгийн дарга хийдсэн. Тэр бүх бодлого шийдвэр дээр байсан хүнийг орж ирэхлээр нь туршлага сайтай хүн гэдэг би бол одоо хувьдаа ойлгохгүй байгаа. Бид нар тийм шин санаа хэрэгтэй байна. Цоошин арга барил хэрэгтэй байна. Асуудлыг ийм өөр өнцгөөс шинэлэг байдлаар харах тийм боловсон хүч хэрэгтэй байна гэж боддог. Тэгэхээр их хурлын гишүүдтэй бас уриалмаар байгаа. Хэдүүлээ энэ хайрцгаасаа бас жаахан гарья. Яг ард түмний төлөөл байх, ард түмний нүд чихэн байх тэр үүргээ бас гүйцэтгэхдээ анхаарья. Тэр утгаараа энэ аудитын томилгоо бол та бидний хувьд хамгийн чухал томилгоо юм аа. Тэр хяналт шалгалтын чиг үүргээ хэрэгжүүлэх хамгийн тийм чухал томилгоо байгаад байна. За тэгээд одоо энэ хувийн хөвшилт жишээлх юм бол хувийн аудитын байгууллагт ажиллахын тулд, эрх авахын тулд, аудитор болохын тулд, мэрэгсэн нэгтлэн бодогч болохын тулд маш өндөр шалгууруудыг даван туулаад олон удаагийн шалгалтаар орж ирээд тэгээд эрхээ авдаг. Гэтэл Монгол улсын ерөнхий аудитор эрх зүйч хүн нэр дэвшээд явж байна. За нэгдүгürt 2019 онд Монгол улсын үндсэн хуульд өөрчлөлт оруулаад энэ төрийн санхүү төсвийн хяналтыг хараа тусаар хэрэгжүүлэх байгууллагын эрх зүйн үндсийг хуулиар тогтооно гэж ингэж хуульчлаад энэний дагуу 2020 онд төрийн аудитын тухай хууль батлагдсан гарсан. За энэ хүчин төгөлдөр үйлчилж байгаа хууль дээр бол ерөнхий аудиторын тавих шаардлага нь эдийн засаг санхүү эсвэл эрх зүйч мэрэгжилтэй байх. За тэгээд 45 нарс хүрсэн байх. За төрийн албанд ажилласан эрхэлсэн түшмлээс дээш 10 жилээс дээш ажилласан байх ийм шалгуурууд тавигдсан. За мөн одоо таны сая хэлсэнчлэн сүүлийн 6 жил улс төрийн одоо идэвхтэй үйл ажиллагаа явуулаагүй байх. Улс төрийн
намын гишүүнчлэлийн асуудлыг бас одоо тавьсан байдаг. Ийм одоо шалгууруудтай юм билээ. Тэгээ миний хувьд бол энэ шалгуурыг тодорхой төвшөнд хангаж байгаа гэдэг үндслэлээр ингэж нэр дэвшигчж орж ирсэн байгаа. Зүгээр ер нь аудитын хууль, аудит бол үндсэндээ санхүүгийн тайлангийн аудит, гүйцэтгэлийн аудит, нийслэлийн аудит гэдэг ингээд 3 төрлөөр аудит хийж байгаа. За энэ 3 бол гуруула чухал. Тэгэхээр нийслэлийн болон гүйцэтгэлийн аудит бол үндсэндээ хуулийн хэрэгжилт, хууль тогтоомжийн бодлого, хууль дүрм стандартын хэрэгжилтийг шалгадаг ийм чиглэлээр үндсэн чиглэл нь явж байгаа. Тэгэхээр бол одоо эрх зүйчийн хувьд бол одоо энэ чиглэлээр ажиллах асуудал дээр бол ямар нэгэн одоо харшлах шалтгаан байхгүй. За дээр нь бол үндсэндээ аудитын үндсэн чиглэлүүд бол хууль тогтоомжийн хэрэгжилтийг ялангуяа төсөв санхүүгийн хууль тогтоомж болоод бусад хууль тогтоомжийн хэрэгжилтийг хангаж байгаа гэдгээр бол ажиллах бүрэн болцоотой гэж ингэж үзээд бол нэр дэвшиж байгаамаа. За хэд хэдийн яамны төрийн нарийн бичгийн дараагаар ажиллаж байсан Магнас Рун ийхүү ерөнхий аудиторын албан тушаалд сонгогдлоо. Энэ сонгогдлоо гэж хэлж байгаа нь болохоор Улсын хурлын дарга санд болгоод тэгээ улсын хурлын гишүүд санд өгөөд ингээд томилогдож байгаа юм. Гэхдээ энэ сонгогдлоо гэд нэрлэж бас болох юм. За сүүлд бол аж үйлдвэр эрс баялагын сайд эрс баялагын яамны төрийн нарийн бичгийн дараагаар ажиллаж байсан. Өнгөрсөн 9 сард бол ажлаасаа чөлөөлөгдсөн. За түүний хувьд өнгөрсөн 9 дугаар сард албан тушаалаас чөлөөлөгдсөн гэдгийг та бүхэнд дахин хэлье. За барилга бот байгуулалтын яамны төрийн нарийн бичгийн дарга, уулуурхай хүнд үйлдвэрийн яамны төрийн нарийн бичгийн дарга, за уулуурхай хүнд үйлдвэрийн яам өөрчлөгдөд аж үйлдвэрийн яам болоход бол төрийн нарийн бичгийн даргаар нь ажиллаж байсан. За мөн улсын хурлын тамгын газарт ажиллаж байсан, барилга бот байгуулалтын яамд ажиллаж байсан гэд. Ингээд бол намтар түүхийг харж байна. За тэгвэл та бүхэндээ дэлгэцэн дээр бас манай найруулагч харуулах байх. Довчхон намтрыг нь танилцуулчих гэж бодож байна. За 97-оос 99 онд Улаанбаатар Эрдэм дээд сургуульд багш тэнхимийн эрхлэгчээр ажлын гараагаа эхэлсэн. За 99-оос 2000 онд улсын хурлын тамгын газарт улсын хурлын гишүүний туслах. За 2000-оос 2005 онд улсын хурлын тамгын газарт зөвлөх. За 2005-оос 2006 онд Сүхбаатар дүүргийн засаг даргын тамгын газрын дарга. За 2006-оос 2007 онд хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамны сайдын зөвлөх. За 2007-оос 2008 онд сангийн яамд газрын дарга, 2008-аас 13 онд улсын хурлын тамгын газарт нарийн бичгийн дарга, 2015 оны 2 дугаар сараас хөдөлмөрийн яамны төрийн нарийн бичгийн дарга. За 2015 оноос 10 дугаар сараас барилга бот байгуулалтын яамны төрийн нарийн бичгийн дарга, 2023 оны сүүл сараас уулуурхай хүнд үйлдвэрийн яамны төрийн нарийн бичгийн дарга гэсэн ийм албан тушаалуудыг хасж ягаад ингээд ийхүү ерөнхий аудитороор томилогдож байгаа ийм эрхэм юм аа. Тэгэд нэгэсэндээ бол өнгөрсөн хугацаанд бол төрд бол тасралтгүй ажилласан. Энэ талаас нь харах юм бол дуршлаг өндөртэй. За зарим яамдын төрийн нарийн бичгийн дараагаар ажиллаж ирснийг нь харах юм бол яамдад ямар ч байсан төрийн нарийн бичгийн даргын хэмжээнд бол ажилласан үр дүнтэй гэдэг ийм зүйлийг ярьж байна. За тэгээ нөгөө талаас нь ингээд харах юм бол бас эрх зүй бичиг баримт талаас нь бол үнэхээр чамбай. За ялангуяа хууль эрх зүйн асуудал дээр бол нэлээд улс төртэй ханддаг ийм улс хүн гэжгийг бол бас яамд цуг ажиллаж исэн хүмүүс нь бол тодтогж байлаа. Гэхдээ ерөнхий аудитор гэдэг бол улсын хурлаас батлагдж байгаа хуулийн хэрэгжилтийг хянах. За тэр дундаа улсын хурлаас баталсан улсын нэгдсэн төсвийн зарцуултуудыг бүх нэгждэр бол хянаж энэ алдаа дутагдыг засах, засаж залруулахын зэрэгцээгээр алдаа дутагдал гаргаж байгаа хүмүүсийн ажилд нь хариуцлага тооцох ийм хэмжээний ажлыг хийх ёстой. Тийм учраас энэ тал дээр ч гэсэн улсын хурлын гишүүд тодорхой захиасуудыг өгж байсан юм аа. За эрүүл мэндийн нийгмийн даатгалын сангууд бол ард иргэдийн эрүүл мэнд ажиллах чадвар, тэтгэвэр, хөдөлмөрийн баталгааг хангасан энэ үндсэн багнаа. Тиймээс эдгээр сангийн мөнгөний зорилтыг мөнгөний зарцуулалтыг бол үр ашигтай, эрт тол байдал дээр онцгой анхаарч ажиллана гэж хүсэж байна. Эдгээр сангийн хөрөнгө бол ард түмний цалингаас хоримтлагдж байгаа үед тиймээс нэг ч төгрөг үр ашиггүй зорилтын бусаар зарцуулагдах бол олохгүй гэж бодож байна. Ийм болохоор нийгмийн даатгалын сангийн тэтгэвэр, тэтгэмжийн тогтолцооны доктортой байдал, эрүүл мэндийн сангийн алдагдлын шалтгаан, хуулийн хэрэгжилт, дотоод хяналт, хөндлөнгийн нөлөөлөл зэрэг нарийн үнэлгээг бол хийж ажиллахыг хүсэж байна. За мөн аудит бол хийхдээ зөвхөн алдаа хайх биш, зөв зам руу чиглүүлэн засаглалын гол хэрэгсэл гэж би итгэж байгаа. Тийм болохоор энийг санаж төрийн нэрийн өмнөөс шудраг мэргэжлийн байр суурьтай ажиллана гэж хүсэж байна. Дүрм журмын зүрддэг, барьдаг, зөндөөлөн байдаг. Ялангуяа аудитын хууль өөрөө нэлээд сайн шинжлэгдсэн. Аудитын байгууллагын гаргаж байгаа дүгнэлт бол
бас нэлээд углуурхтай ийм одоо дүгнэлтүүд гардаг ийм болсон ийм үе. Тэгээд энэ дээр бас Монгол улсын одоо төрийн албаны мэргэц зарчмаар явж ирж байгаа хүн орж ирж байгаад бас талархалтай хандаж байна. Аудитын хувьд бол ер нь улс орны хэмжээнд ч тэр орон нутгийн хэмжээнд ч тэр энэ төсвийн хөрөнгийн үр ашигтай зарцуулалт гүйцэтгэлийн одоо аудитын дүгнэлтүүд бас нэлээдгүй гардаг. За улс орны хэмжээнд бол одоо гишүүд нэлээдгүй олон зүйлийг бас хэллээ. Миний хувьд бол энэ альва төсвийг батлахад аудитын байгууллагын дүгнэлт бол зүгээр ингээд нэг танилцуулагдаад өнгөрдөг ийм зүйл одоо биш байгаасай л гэж одоо би бас одоо хоёр дахь баг хэлж байна. Манай хяналтын асуудал бол маш их хоцрогдож байгаа. Ер нь баг хүнд хэцүү байдал байгаа гэж хэлэхэд болно. За энэ одоо улсын төсвийн хөрөнгө оруулалт гэсэн ийм юм дээр ер нь манай харж байхад бол байж байгаа байдал бол сүүлийн үед бол одоо улсын төсвийн төсөв бол их томорсон байгаа. 4-5 жилийн өмнө бодоход бараг 5-6 дахин томорсон ийм байдалтай байна. Тэгэхээр та нарын ажил бол 5-6 дахин нэмэгдэнэ л гэсэн үг. Энэний үр дүн бол маш муу байгаа л да. Хангалтгүй гэсэн ийм байгаа байдалтай энэ Монгол улсын ард түмний амьдралд оройтж байгаа энэ бүх байдлаас бол харж болохоор байна. За ерөнхий аудиторын Магнас сүрэнд улсын хурлын гишүүдийн хэлж захиж байгаа захиасууд энэ. Үнэхээр үнэн. Ганбат гишүүний хэллэгчлэн улсын төсвүүдээр баахан мөнгө тавигдаад жил болгон мөнгө аваад идэг. Хөдөө орон нутагт баахан бүтээн байгуулалт хийгдэж ийн л гэдэг. Энэ хийж байгаа бүтээн байгуулалт нь нөгөө үн дүнтэй болж гин үгүй юу гэдгийг бид нар шалгах хэрэгтэй. Тухайлбал 2-3 тэрбум төгрөг, 10-20 тэрбум төгрөг дасралтгүй авчихсан байдаг барилга байгууламжууд байж идэг. Ашиглалтанд ордгоо, улсын төсвөөс байнгын сааж идэг. Ийм зүйлүүдийг бол аудитын байгууллага бол шалгаад тэн дээр зохих хариуцлагуудыг тооцдог хэрэгтэй. Уг нь бол өнгөрсөн хугацаанд аудитын байгууллагын зарим дүгнэлтүүд үнэхээр голоо олсон, үнэхээр асуудлыг гаргаж ирч чадсан ийм дүгнэлтүүд байдаг. Гэхдээ энийг хэрэгжүүлдэг зүйл байхгүй байна. Тэгээ сая хэлж байна. Төрийн өмчөд байгууллагын ийм дарга нар алдагдaltaй, асуудалтай аудитын дүгнэлтэн дээр мөнгөд буруу зарцуулсан байна гэдэг дүгнэлт гаргаад байх чинь хариуцлага тооцож байгаа юм шиг хэрнээ өөр байгууллагын даргаар авчиж тавьчихдаг ийм дүр зургууд бол өнгөрсөн хугацаанд хавтгаарсан. Тэгэхээр улсын төсвийг буруу зарцуулсан, өөрийнхөө эрх ашигт зарцуулсан ийм даргыг аудитын дүгнэлт гарсан байх юм бол дараагийн ажил томилдгүй байх зохицуултыг бол оруулж өгөх хэрэгтэй байна. Ингэх юм бол аудитын байгууллагын үнэлэмж өөрөө өснө, аудитын байгууллага үнэхээр хариуцлагатай хандаж эхэлнэ. Нөгөө талаас аудитын байгууллагын дүгнэлтэд хариуцлагатай гаргадаг байх хэлбэрлүүж гэсэн бас тодорхой хэмжээнд шаардах ёстой. 2019 онд аудитын тухай хууль өөрчлөгдснөөр бол нэлээд ийм цараатай болж эхэлсэн ийм дүр зургууд байгаа. Гэхдээ одоо энийг илүү албажуулах, илүү хариуцлагажуулах, илүү далаацтай болгох хэрэгтэй. Тэгээ Магнас сүрэнгийн хувьд бол эдийн засагч биш, гэхдээ эрх зүйч мэргэжилтэй. За аудитын байгууллагын дарга нь ерөнхий аудитор бол эрх зүйч мэргэжилтэй байхыг бол бас хуулийн дээр тусгаж өгсөн байгаа. Тийм учраас эрх зүйч мэргэжилтэй. За тэгээд Магнас сүрэн гэж өөрөө бас хин юм бэ гэж тий. Түрүү хэлсэнчлэн намтрын тавханд товч танилцуулсан. За төрийн байгууллагуудад бол тасралтгүй ажилласан 3 ч яамны төрийн наримчгийн дараагаар ажилласан ийм эрхэм байна гэж. За тэгвэл нөгөө талаас нь ингээ аваад үзэх юм бол энэ эрхэм маань өөрөө говь алтан гаралтай. Говь алтан гаралтай гэдэг утгаараа бас нэр бүхий хүмүүстэй нэр холбогддог. Тухайлбал 2000 онд улсын хурлын гишүүн Ориглын Ганбаатар гэж энэ эрхмийн сонгуульд бол ерөнхий менежерээр ажиллаж байсан гэдэг ийм улс төрийн хүрээний яриа байдаг. Энэ эрхэм бол аудитор боллоо. За Магнас сүрэн хөгжлийн банкны хэрэгт холбогдсон 80 хүмүүсийн нэгд бол нэр нь яригддаг. Түүний хувьд бол нөгөө говь алтан гаралтай гэдэг Макс группийн эзэд болох Ганбаатар Цэрэн Жимэд нарын хөрөнгө оруулалттай компанид зээл гаргаад өгцөхөд нөлөөлсөн байж болзошгүй гэсэн ийм зүйл дээр нэр холбогдсон. Анхан шатны шүүхээс бол Магнас сүрэн цагаатгсан байдаг. За хяналтын шат буюу дээд шүүхийн хяналтын шатн дээр бол хөгжлийн банкны хэргийг эргэж анхан шатны шүүх рүү буцаасан. Ингэхээр одоо Магнас сүрэн дахиад анхан шатны шүүхтэр энэ хэрэгт холбоотой хэсгээр дэнслэгдэх ийм нөхцөл байдал үүссэн байна гэдэг энэ зүйл яригдж байгаа. Учир нь юу гэхээр яг ийм асуудлаар улсын хурлын гишүүн Даваагийн Зөгтбаатарыг эргүүлэн татах хэвээр асуудал хөндөгдөж байгаа. Тэгэхээр хөгжлийн банкнд нэр холбогдож исэн энэ эрхэм ерөнхий аудитор болчлоо гэсэн шүүмжил бас гарч байгааг
та бүхэндээ бас хэлхэн зүг баг. За Магнас хөрөнгө өөрөө хөрөнгө орлого нь ямар хүү юм бэ гэж те. 2023 онд бол хамгийн сүүлд хөрөнгө орлогын мэдүүлгээ гаргаж өгсөн байна. Учир нь хөрөнгө орлогын мэдүүлэг дээр бол тэрээр за 857 сая төгрөгөөр үнэлэгдэх 3 орон сууцтай 263 сая төгрөгөөр үнэлэгдэх малтай гэсэн ийм үнэлгээ гаргаж өгсөн байна. За өөрийн орлого бол 62 сая төгрөг жилийн орлого нь. За гэр бүлийн орлого нь бол 66 сая төгрөг. Орон сууц барилга байгууламж нь бол 3 орон сууцтай. За нэг цуслангийн байшинтай эдгээрийг бол 857 сая төгрөгөөр үнэлсэн байх хэрэгтэй. Тээврийн хэрэгсэл нь 75 сая төгрөгөөр үнэлэгдэг. Суудлын автомашинтай гэж үнэлсэн байна. За газар нь бол 30 сая төгрөг, эзэмших 4 га газартай. За эзэмших 4000 м2 1. За өмчлөх 690 м2 1. Буюу нийт 3 газартай гэсэн ийм зүйлийг мэдүүлжээ. За үүнээс гадна бол мал аж ахуйг түрүү хэлсэнчлэн 263 сая төгрөгийн мал аж ахуйтай. За адуу 108 ширхэг бэлгэдлийн тоотой юм байна. За хурдан удмын адуу 12 ширхэг, за өхөр 20 ширхэг, хонь 50 ширхэг, ямаа 130 ширхэгэ гэж мэдүүлж байсан. За үнэт эдлийн хувьд болохоор 55 сая төгрөгөөр үнэлэгдэх үнэт эдэлтэй. Хадгаламжийн хувьд болохоор 97 сая төгрөгийн хадгаламжтай. За авлагын хувьд болохоор 10 сая төгрөгийн авлагтай. За зээлийн хувьд болохоор 27 сая төгрөгийн зээлийг төлөх ийм төлөх дүнтэй гэсэн ийм мэдүүлгийг хөрөнгө орлогын мэдүүлэгтээ өгж байсан юм байна. Ямар ч нэг ийм хөрөнгө орлоготой за амжилтсан жилийн түүхийг харах юм бол төрийн байгууллагууд ажиллаж исэн Магнас хөрөнгө гэж нэрхэн юм бол ерөнхий аудитор боллоо. За Магнас хөрөнгөний хувьд хамгийн удаан нь бол барилга хот байгуулалтын яамны төрийн нарийн бичгийн дараагаар бол ажилласан байдаг. За дараа нь уулуурхай яам тэгээд зөрүүлээд ажилтны яам гэд ингээд ажилласан. Ийм эрхэм сүүлийн 10 орчим жил бол яхахгүй төрийн нарийн бичгийн дараагийн албан тушаал дээр бол тогтмол ажилласан ийм эрхэм байгаа даа. Тэгээд энэ эрхэм ерөнхий аудитор боллоо. За аудитор болсны дараагаар бол мэдээж хэлсэн үгэн дотор бол Монгол улсын хуулиудын хэрэгжилтийг бол аудитын байгууллагын зүгээс бол хэрэгжүүлэх тал дээр нэлээд хяналтыг тавьж ажиллана гэдэг энэ зүйлийг ярьсан. Хууль хэрэгжиж байна гэдэг маань нөгөө төсөв мөнгөнд зөв зарцуулагдж гинүү гэсэн энэ асуудал зөвхөгдөд ирэх учраас энэ хүрээнд яхахгүй анхаарна гэсэн ийм тайлбарыг хийжсэн юм аа. Анализ хөтөлбөртэй хамтдаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Хөтөлбөрийн дараагийн хөндөж байгаа сэдэв бол Монгол Улсын үндсэн хуулийн зэцсийн гаргасан дүгнэлт түүнийг улсын их хурлаар хэлэлцэж байгаа асуудалтай холбогдуулан ярилцах гэсэн юм аа. Учир нь юухээр улсын их хурлын тухай хуулийн нэг заалтыг бол үндсэн хуулийг зөрчсөн байж болзошгүй байна гэсэн ийм дүгнэлтийг үндсэн хуулийн зэцсийн дунд судлалын хуралдаан бол гаргасан байгаа. Энэний учир нь юу гэхээр улсын их хурлын сонгуулийн үеэр улсын их хурлын гишүүнийг сонгохдоо тухайлбал томсгосон тойрог дээр 10 мандаттай байх юм бол 10 хүнийг дугуулнаа. Дутуу дугуулж болохгүй гэсэн энэ үг нь өөрөө улсын хурлын сонгогдох хэрэг за энэ үндсэн хуулийн үндсэн зарчмыг зөрчсөн байна гэсэн ийм дүгнэлтийг улсын хурл гаргасан. Үндсэн хуулийн зэц гаргасан байгаа. Энэтэй холбоотойгоор улсын хурл дээр бол энэ асуудлыг энэ 7 хоногт хэлэлцэн санал хураах асуудлыг эх 7 хоног болгож хойшлуулад байгаа байгаамаа. За энийг гэхдээ ингээд хараад үзэх юм бол бид нар бас нэлийн урт хугацааны түүхүүдэд харж үзэх хэрэгтэй байгаа. Юу вэ гэхээр бид нар 1992 оноос хойш болсон сонгуулиудынхаа тогтолцоо за түүнээс улбаатай сонгогчдын боловсрол нөгөө талаас сонгож исэн дуршлага энэ бүхнийг харж үзэх ёстой юм гэсэн ийм тайлбарыг хэлэх ёстой байдаг. Цэц дүгнэлтээ бол гаргасан. Цэцийн дүгнэлт бол томсгосон тойрог дээр 10 хүн дугуулах ёстой. Заавал 10 хүн дугуулж иж таны саналын хуудас хүчинтэй болно гэсэн нь үндсэн хууль зөрчсөн байна гэсэн ийм товч дүгнэлтийг гаргасан. За учир юу вэ гэхээр Монгол Улсын их хурлын сонгуулийн их хурлын тухай хуулийн дээр 72 дээр томсгосон тойрог дээр бүтэн бүглэнэ. Та 9 хүнийг бүглэнэ. 9 хүн нь хэдэн ч намын төлөөлөл байж болно. Би дагчч байж болно. Гол нь 9 хүнийг бүглэх ёстой. За эсвэл 8 юм уу, 7 юм уу, 6 юм уу нэг хүнийг бүглэж болохгүй. Тэгэх юм бол таны саналын хувьд хүчингүй болно гэж. Ингэж тайлбарлаж байгаа. За энийг говьуулж мэдээ сонгуулийн сурталчилгаа явж исэн тохиолдлууд бий. Тухайлбал нэг намын хүмүүсийг дугуулах ёстой. Зөвхөн л нэг намыг дугуулахгүй бол таны саналын хувьд хүчингүй болно гэсэн ийм төрөлтүүдийг хийжсэн. Энэ бол анхны хус учраас. Гэхдээ цаашдаа бол иргэд сонгогчдод өөрсдөө энэ дээр бол нэлээд далаацтай болчихно. За энэ нэг талаасаа. Нөгөө талаасаа зөвхөн нэг хүнийг дугуулдаг байна гэдэг ийм систем бас манай сонгуулийн тогтолцоон дээр байсан 76 мандаттай байхад. Зөвхөн нэг хүнийг. Ийм тохиолдолд нөгөө сонгогч маань олон хүн дугуулах тийм эрхээ эдлэмээр байдаг. Тэр эрхээ эдэлж чаддаггүй байсан тохиолдол бий. Зөвхөн нэг хүнийг гэдэг нь. Тэгэхээр 10 хүртэл хүнийг дугуулах
10 хүнийг дугуулах боломж олгоод ирсэн. Энэ бүхэн нь ингээд. Гэтэл одоо юу гэж яригдж байна гэхээр томсгосон тойрог дээр 10 мандаттай байхад 10 хүн хүрэхгүй байна. 8 хүн дугуулаад тэр хүний сонгох эрх өөрөө зогсчлоо. Өөр үлдсэн хүмүүсийг дугуулах шаардлагагүй хүн байна. Ийм тохиолдолд эн чинь өөрийгөө зөрчөөд байна гэсэн иймэрхүү олон асуултууд ярьж байгаа юм. Гэхдээ ингээд цэцэнгээ даваад үзэх юм бол энэ дээр бол бас өмнө нь 2 удаа дүгнэлт гаргаж ирсэн. 1993 2019 оны дүгнэлтүүд бол бас байж ирсэн. За 2093 2007 онд бас дүгнэлтүүдийг гаргаж ирсэн. Гэт энэ бүхнийг ингээ хараад үзэх юм бол энэ 1993 2007 онд гаргаж ирсэн дүгнэлтээ бол яг өнөөдөр гаргаж ирсэн дүгнэлтийнхээ эсрэг дүгнэлтийг гаргаж ирсэн гэдэг ийм тайлбарыг шигсэн улсын хурлын гишүүд бол яриад байлаа. Тэгэхээр энэ дуршлагтай энэ бүхнийг нь бол харьцуулсан хэлбэрээр өнөөдөр зэцсийн дүгнэлт гаргах ёстой байсан юм а гэдэг ийм зүйлийг ярьж байгаа юм. За 92 онд болцсон улсын хурлын сонгуулийн тухай хуулийн 36-гийн 3 дээр бол санал огт тэмдэглээгүй эсвэл мандатын тооноос дутуу буюу илүү тэмдэгдсэн энэ хууль зааснаас өөр ямар нэг тэмдэглэл хийсэн саналын хуцыг хүчингүй тооцно гэж ингэж гарч ирсэн 92 оны сонгуулийн. Энийг 93 оны сонгуулийн 93 онд үндсэн хуулийн зэс хуралдаад энэ бол үндсэн хуулийг зөрчөөгүй маа гэж ингэж дүгнжсэн. Нэг үгээр хэлбэл дутуу байна уу илүү байна уу дугуулсан байгаад сонгуулийн саналын хуц хүчингүй болоход бол үндсэн хууль зөрчөөгүй маа гэсэн энэ дүгнэлтийг 1993 онд гаргаж ирсэн гэсэн үг. За 2019 онд батлсан улсын хурлын сонгуулийн тухай хуулийн 72-ийн 1 дээр тойрогт мандатын тооноос дутуу нэр дэвшигчийн төлөө санал тэмдэглэсэн саналын хуцыг хүчингүй тооцно гэж ингэж тэмдэглэсэн байна. Монгол Улсын хурлын сонгуулийн тухай хуулийн 72 дугаар зүйлийн 72-ийн 1 дэх хэсэгт тойрогт ногдсон мандатын тооноос дутуу нэр дэвшигчийн төлөө санал тэмдэглэсэн саналын хуудсыг хүчингүй тооцно гэж заасны дутуу гэснээр нь Монгол Улсын үндсэн хуулийн 21-р зүйлийн 2 дахь хэсэгт улсын хурлын гишүүнийг Монгол Улсын сонгуулийн эрх бүхий иргэд чөлөөтэй сонгох эрхийн үндсэн дээр сонгоно гэснийг зөрчсөн хэсэг маргааныг хянан хэлцв. Үндсэн хуулийн зэцсийн 2025 оны 4-р дүгнэлт нь нийт 15 нүур, түүний үндслэх хэсэг нь 11 нүур болсон тул та бүхэнд дүгнэлтийн үндслэх хэсгийг товчилж, тогтоох хэсгийг бүхэлд нь уншиж сонсгоё. Үндэслэл 1. Үндсэн хуулийн 14-р зүйлийн 1 дэх хэсэг, 16-р зүйлийн 9 дэх хэсэг заалт, 21-р зүйлийн 2 дахь хэсэгт улсын хурлын гишүүнийг иргэд нийтээрээ чөлөөтэй дэгш шууд сонгох, саналаа нууцаар гарах зэрэг ардчсан сонгуулийн зарчмыг хамгаалсан болно. Эдгээр зарчмын сонгогчдын хүсэл зоригийн чөлөөт илэрхийлэлийг баталгаажуулж, ардчсан сонгуул явуулах суурь нөхцөлийг тогтоож өгдөг. Саналаа нууцаар гарах зарчмын гол зорилго нь сонгогч чөлөөтэй сонголт хийх төслийг бүрдүүлж, улмаар сонгуулийн дүн сонгогчийн хүсэл зоригийн жинхэнэ илэрхийлэл байх баталгааг хангах юм а. Тойрогт ногдсон мандатын тооноос илүү эсвэл дутуу нэр дэвшигчийн төлөө санал тэмдэглэсэн нам эвслийн санал тэмдэглэх хэсэгт нэгээс илүү нам эвсэлд санал тэмдэглэсэн саналын хуйцыг хүчингүй тооцно гэж заасны дутуу гэсэн нь Монгол Улсын үндсэн хуулийн 21-р зүйлийн 2 дахь хэсэгт улсын хурлын гишүүнийг Монгол Улсын сонгуулийн эрх бүхий иргэд нийтээрээ чөлөөтэй шууд сонгох эрхийн үндсэн дээр саналаа нууцаар гаргаж 4 жилийн хугацаагаар сонгоно гэснийг зөрчсөн байна гэсэн Монгол Улсын үндсэн хуулийн цэцгийн 2025 оны 4-р дүгнэлтийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олон хүлээн зөвшөөрөх боломжгүй гэж үзсэн болно. Монгол Улсын хурлын сонгуулийн тухай хуулийн 72 дугаар зүйлийн 72-ийн 1 дэх хэсэгт тойрогт ногдсон мандатын тооноос дутуу нэр дэвшигчийн төлөө санал тэмдэглэсэн саналын хуудсыг хүчингүй тооцно гэж заасны дутуу гэсэн нь Монгол Улсын үндсэн хуулийн 21-р зүйлийн 2 дахь хэсэгт улсын хурлын гишүүнийг Монгол Улсын сонгуулийн эрх бүхий иргэд чөлөөтэй сонгох эрхийн үндсэн дээр сонгоно гэснийг зөрчсөн байна гэсэн Монгол Улсын үндсэн хуулийн цэцгийн 2025 оны 4-р дүгнэлтийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх хүлээн зөвшөөрөх боломжгүй гэж үзсэн болно. Хуулийн талаас, сонгуулийн үр дүн талаас нь бусад энэ хүлээн зөвшөөрөгдөх байдлаас нь хараад үзэхээр бид нар энэ аруулан цэцгийн дүгнэлтийг хүлээж авмаарг байгаа. Их хурлын 126 гишүүнийг сонгохгүй гэж хэлж байгаатай адилхан шүү дээ. Их хурл 76-тай байх ёстой гэдэг. Энэ сонгох эрхийг минь зөрчөөд байна. Ийм 126-уулаа байж болохгүй гэж тоогийн насах тухай ярьж болно шүү дээ. Их хурл 10хан гишүүнтэй байж болно гэж ярьж болно. Нэгд.
хоёрт томсгосон тойргоо байхгүй болгох тухай асуудал энийг дагаад явнаа. 10 мандаттай одоо баруун 4 аймаг гэхэд говь алтаа 20 эдэн мянган сонгогчтой. Тэр 10 мандатад сонгогдсон хүнээс завхнаас нэг л хүн сонгогдсон шүү дээ. Завхан аймгийн. Ховд увс нь илүү олон сонгогчтой. Аймгаараа хуваагдах аль нам нь байх нь хамаагүй тухайн аймгийн хүмүүсээ сонгож байх энэ чиглэл рүүгээ ороод эхлүүл яах юм бэ? Ингээд нөгөө сонгуулийн үр дүн нь юу болж байна вэ гэхлээр аймаг орон нутаг нам дотроо хуваагдах нөгөө томсгосон тойрог бүсчилсэн хөгжлийн үндсэн зарчим нь алдагдах энэ чиглэл рүүгээ яваад олон жижиг хуваагддаг энэ чиглэл рүүгээ яваад эхлэх юм байгаамаа. Одоо орж ирж байгаа энэ үндсэн хуулийн цэцэн өөрчлөлт маань энэ эмзэг сонгуулийн тогтолцоо руу халдчихгүй дээ гэсэн болгоомжл бас байна. Учир юу вэ гэхээр цэцэн дүгнэлтийг улсын хурал хүлээгээ авчих юм бол дараа нь хэн нэгэн одоо энэ хуулийнхаа энэ залтыг ингэж өөрчлөөч. Эсвэл зөвхөн нэг мандат дугуулдаг жижигхэн тойрог руугаа орооч гэдэг ийм шахалд ороод ирэх эрсдэлтэй. Жалга довныхоо үзлээс одоо гарыг да. Арай нэг том хэлбэр рүү харъя да. Зөвхөн сумынхаа хэмжээнд, зөвхөн аймгийнхаа хэмжээнд ханддгаа болий. Бүсийн хэмжээнд ханддаг болий, бүсийн хөгжлөө ярьдаг болий гэж ингэж явж байгаа энэ үе дээр улсын хурлын сонгуулийнхаа тогтолцоороо бид нар халдаж болохгүй. Өнөөдөр баруун аймагуд нэгдсэн бодлоготой болж эхэлж байна. Баруун аймагуд хоорондоо эдийн засаг дэд бүтцийн сувгуудаа нэгтгэх тухай ярьж эхэлж байна. Төвийн бүсүүд хоорондоо энэ асуудлыг ярьж байна. Хангаан бүсүүд энэ хоорондоо энэ асуудлыг ярьж байна. Зүүн бүс, говийн бүс бүгд хоорондоо нэг хэлбэрээр хөгжих тухай ярьж байна. Зөвхөн суман дотроо соёлын төв барих тухай ярихгүй байна. 2000 хүнтэй сум, 5000 хүнтэй соёлын төв барих тухай ярихгүй байна. Харин бүсийн хэмжээнд 300,000 хүнтэй энэ бүсийг яавал хөгжүүлэх вэ гэдэг талаар улсын хурлын гишүүдэн санаачлаг гаргадаг болсон. Ийм цаг үе дээр сонгуулийн энэ тогтолцоо руу халдаж болохгүй маа л гэдэг зүйлийг яриад байгаа. Тийм учраас энэ дээр бүгд нэлээд нухацтай хандах хэрэгтэй байна. За 126 гишүүний 78 тойрогоос сонгогдож байгаа. 48 жагсаалтаар сонгогдож байгаа. За тойрогоос сонгогдсон 78 хүний 8 хүн л одоо эмэгтэй гишүүн байна. Тэгэхээр тойрогоос эмэгтэйчүүдэд сонгогдоход маш хүнд байна гэдг нь бол энэхүү тооноос харагдаж байгаа юм аа. За бүсчилсэн тойргуудаар томсгосон тойргийн энэ мажоритар тогтолцооны гол онцлог нь одоо жишээлбэл одоо баруун бүсийн 10 мандаттай байлаа гэхэд аруулангийн дугуйлж байж сая танигдалт нь багч гэсэн шин залуу болон одоо эмэгтэйчүүд бусад одоо шинэ улс төрчдийг оруулж ирэх. За мөн түүнчлэн баг төлөөлөлтөө цөөн одоо сонгогчтой аймгийн төлөөллийг тэгш оролцуулах энэ одоо тогтолцоо байгаа юм аа. Ийм учраас үүнийг хэрэгцээ эвдэх юм бол одоо маш олон сонгогчтой мөн түүнчлэн олон нийтэд танигдсан одоо мөнгөний фактор хит их орсон ийм одоо улс төрчид улсын хурлын гишүүнээр сонгогдноо. Тэгээд дээр нь гуй дагаж хүзүү орж ирдгийг одоо энэ чинь бол хааж байгаа. Хоёр том ном бол одоо юу гэдэг 9 хүнтэй тойрогтууд жишээлхэд багаар нь дэмжээрээ гэд багцлаад өгдөг. 10 хүнтэй тойрогт багаар нь дэмжээрээ гэд багцлаад явдаг. Ард нь мөнгө санхүүгийн асуудал яригддаг. Энд чинь сонгуулийг шударгаас болгож байна. Жижиг нам буюу одоо бидаас даагчнаас орон зайг нь хааж ийн гэж ярьдаг шүү дээ. Тэгээ хууль зүйн байнгын хорон өөрөө энэ үндсэн хуулийнхаа дүнэлтийг хаасан ийм шийдвэрийг хурал руу оруулж ирээд байгаа юм. Тэгээ хурлын гишүүд эвгүй байдалд оруулаад цэцтэй маргалдах ийм одоо сэжүүр гаргаад их юм аа. Тэгэхээр миний хувьд бол их хурлын гишүүдээс уриалах нь бол гишүүд нэг зөрөгтэй байж хагаад тэр намын бодлогоос нэг удаа ухраад энэ сонгогдох эрхийг хүндлэлтэд нэрэгдэх. Цэцгийн зөвлөлтийг бас үндэслэлтэй болов уу гэж ингэж бодоод байгаа юм. Тэр иргэн хүний сонгогдох эрх бол чөлөөтэй байх ёстой. Тэр хүмүүс тунтаас нэг ч хүнийг сонгосон болно. Гэтэл тэр хүний дутуу сонголоо гэд сонгосон эрхийг хүчингүй болгочихж байгаа нь өөр үндсэн хуулийн зөрчилтэй болчихж байгаа. Тийм учраас зүгээр энэ дээр нэг л айдас байдгийг. Тэр нь өөрөө хууль ус үйлдэл байхгүй юу? Нэр дэвшиж байгаа хүмүүсүүд яадаг гэхээр надыг дугуйлаараа бусдын хэрэггүй гэдэг.
Энэ л асуудал байгаа байхгүй. Тэгээ эн чинь өөрөө хууль бус үйлдэл учраас энийг тэр хууль бус зохицуултаар нь л явах хэрэгтэй. Эрүүгийн хариуцлага хүлээлгэнэ үү? Сонгуулийн хуулийн дагуу буцаад татна уу? Энэ дээр нь л хатаа хандаад явах хэрэгтэй. Тэрнээс биш хүний сонгох эрхийг бол хүндэтгэх хэрэгтэй. 10 хүртэл буюу нэгийг ч сонгож болно гэдэг заалд нь улс төрийн ашигаа бодвол цэцэн дүгнэлтийг дэмжмээр байгаа. Гэхдээ улс төрийн ашиг биш үндэсний ашиг сонирхол хуваагдaltaгүй нэгдмэл улс бид нар ч холбооны улс биш байхгүй. Холбоо болгоно тусдаа хуультай байдаг тийм холбооны шин чанартай улс биш. Тэгэхээр нэгдмэл улсынхаа үндэснээс үндсэн хуулийн дээр 126 гишүүнтэйгээр их хурал байна гэж заачсан байгаа шүү. 126-ыг сонгохгүй миний сонгох хэрэг бол би энэ 3 хүнийг л сонгомоор байна гэдэг. Их хурал 3 хүнтэй л байх ёстой гэдэг нь бас нэг болохгүй шиг л явж. Тэгэхээр энэ талаасаа бодоод бид нар цэцэн дүгнэлтийг хүлээж авах нь тийм зөв биш байхаа л гэж байр суурь илэрхийлж байна. Одоо тэгээ альж тойрог дээрээс хамгийн их мөнгөтэй хүн сонгогддог болох нь шүү дээ. Мөнгөтэй нэгхэн хүнийг сонгодог тийм тогтолцоо руу одоо энэ цэцэн дүгнэлт авчиж өгөх гэж гэсэн үг болчихж байгаа. Тэгэхээр энийг бол их сайн бодож хүлээж авахгүйтэй холбоотой асуудлаар мэрэгжлийн эрдэмтэд судлаачид за цаашлаа сонгуулийн үйл ажиллагааг зохион байгуулдаг сонгуулийн хорооны санал дүгнэлтийг ер нь улс төрийн намын бүлгүүд бас дахиж ярьж сонсхон зүйтэй байхаа гэж бодож байгаа. Өнөөдөр бид бас бүрэн мэдээлэл байгаа даваа сүрэн гишүүн төрөнд бас хэллээ шүү дээ. Энэ хуулиуд ямар цаг хугацаанд яаж батлагдаж явж исэн түүх тухайн цаг үеийн нөхцөл байдлын талаар ч бас төгсчилсэн судалгааг их сайн хийж дүгнэлттэй танилцчээж энэ шийдвэр гаргах нь зөв юм а гэсэн ийм байр суурийг хэлж байна. Тэгэхээр гишүүд ч гэсэн энэ дээр олон талаас нь харж дүгнэлтээ гаргах тэр боломж нөхцөлийг бас олгох нь зүйтэй байх гэсэн ийм бодолтой байна. За тэгээд цэцэн энэ дүгнэлтийг бол улсын хурлын мэрэгжлийн байнгын хороод нь хүлээж аваагүй. Улсын хурлын хууль зүйн байнгын хороо, улсын хурлын төрийн байгуулалтын байнгын хорооноос цэцэн дүгнэлтийг хүлээн авах боломжгүй маа гэсэн ийм шийдвэрийг бол гаргасан. Улсын хурал дээр нэгдсэн хэлбэрээр хүлээж авах эсхийг санал хураалтыг эх 7 хоногт болгоо хойшлуулчихсан баг. Яагадгүй гишүүд бас энэ дээр нэг уншаатгаач мэдээлэлтэй болоотгооч гэдэг ийм зүйлийг ярьж байгаа. Уг нь улсын хурал үндсэн хуулийн цэцгийн дүгнэлтийг дунд суудлын хуралдаанаар хуралдаж шийдвэрлэхдээ цэцгийн дараа баясгалан өөрөө энэхүү дүгнэлт хуралдааныг даргалсан байна. Гэвч нөгөө талаас нь харах юм бол цэцгийн дараа баясгалангийн хувьд тун удахгүй бүрэн эрхийн хугацаанд дуусаад ажиллаа өгөх ёстой. Ийм үе дээр яагаад энэ хуралдааныг даргалаад ийм шийдвэрийг гаргачваа гэдэг асуулт бас нэлээд гарч байна. Улсын хурал үндсэн хуулийн цэцгийн дунд суудлын хуралдааны шийдвэрийг хүлээн авахгүй гэж шийдчих юм бол цэцгийн дээд суудлын хуралдааны шийдвэр гарна. Хэрвээ тэр шийдвэрээ дээр үндсэн хуулийн цэцгийн энэ дунд суудлын хуралдааны шийдвэрээ хүчнтэйгээ үзчих юм бол хууль өөрчлөх, хууль тэр дутуу гэдэг үг бол байхгүй болно. Тэгэхээр нөгөө сонгуулийн энэ тогтолцоо маань эрсдэлтэй учраас энэ дээр бол улсын хурлын гишүүдчээр цэцгийн гишүүдтэр нэлээд анхааралтай ажиглаж өгөөч гэдэг энэ зүйлийг ярьж байгаа. Нөгөө талаас нь аваад үзэх юм бол сонгуулийн энэ санал хураалтын сурчлагын үеэр жинхэнэ бодлоо үүснэ. Жинхэнэ бодлоо үүснэ. Мөнгөтэй нэг хүн зөвхөн өөрийгөө амиа бодсон, амин хуваа хичээсэн сонгуулийн сурчлага явуул. Багийн тоглолт гэдэг зүйл байхгүй болно. Эсвэл намын мөнгөтэй хүмүүс гарах гэж үзэгдэнэ. Би даагчид ёстой жинхэнэ ямар ч боломжгүй болно. Яагаад тэгэхээр сонгуулийн сурчлага явуулахдаа зөвхөн намайг дугуулаарай гэдэг юм. Зөвхөн намайг дугуулаарай. Өнөөдөр сонгуулийн сурчлага яаж байгаа гэхээр та 10 мандаттай учраас 10 хүн дугуулаарай гэдэг сурчлага явуулдаг. 10 хүн дугуул. 10 хүн дотор хэдэн ч намын төлөөлөл бие даагчдын хэдэн ч төлөөлөл байж болно гэж ингэж сурчлага явуулдаг. Энэ сурчлага чинь нөгөө сонгогчдод нөгөө мөнгөгүй тэгтээ өөрт нь итгэл үнэмшил төрүүлж байгаа хүнийг дугуулах боломжийг олгож байгаа. Хэрвээ дутуу дугуулж болно гэдэг энэ зөвшөөрлийг өгчих юм бол өрсөлдөгчтэй намрахын тулд нөгөө мөнгөтэй хүмүүс чинь санал худалдаж авах жинхэнэ процесс руу явчих юм шүү дээ гэсэн ийм болгоомжл байгааг ч гэсэн зарим улсын хурлын гишүүд анхаарсан. За ямар ч тач улсын хурлын гишүүдийн хэлж байгаагаар болвол цэцгийн дүгнэлтийг хүлээн авахгүй байх магадлал нэлээд тодорхой ажиглагдаж байна. Гэхдээ эх 7 хоног санал хураалт явагдана.
цэцгийн дүгнэлтийг хүлээн авахгүй байсан нөхцөлд цэц дунд суудлын хуралдааныхаа дүгнэлтийг дээд суудлын хуралдаанаараа цэцгийн бүх гишүүдийн хуралдаанаараа яаж шийдвэрлэх вэ гэдэг нь өөрөө маш том асуултын тэмдэг байна. Улсын хурлын гишүүдийн тавиад байгаа үндэслэл за томч хүний хувьд хэлээд байгаа сонгуулийн тогтолцооны энэ хамгаалж үлдэх ёстой холимог тогтолцоогоо хадгалж үлдэх ёстой томсгосон хэлбэрийн тойргуудаа авч үлдэхийн тулд эмзэг сонгуулийн хууль руугаа халдаад байж болохгүй маа гэдэг ийм тайлбар явуулдаг. Тэм учраас улсын хурлын гишүүд ч гэсэн үндсэн хуулийн цэцгийн энэ дүгнэлтийг 72-1 үндсэн хууль зөрчсөн байна гэсэн энэ дүгнэлтийг бол хүлээн авахгүй байх нь өөрөө эргээд сонгуулийн тогтолцоогоо хамгаалж байгаа хэлбэр байж болзошгүй маа. Улс төр нийгэм эдийн засаг төрүүлсэн онцлог үйл явдлуудаас та бүхэндээ хүргэлээ. Энэ 7 хоногийн хувьд улс төрд илүү өрнөсөн онцлог үйл явдлуудыг та бүхэндээ багслан хүргэсэн юм а. Эх 7 хоногт энэ цагт уулзлаа. Баяртай үзэгчтэй.